Ся. Жохон суплай цоглуулын игнэ. Гадаа сайхан тайван л андаа ядаж. Яг карантин зон дотор яваад баахан ачааны машин зашин байхгүй байх юм уу маа гинэ. Эсвэл бууны дууд илбэрэлт энэ төр гинэ. Манай их чиг карантин зонд ерөөсөө ордоггүй байсан. Тэм болол ордоггүй байсан юм бах та. She'd sometimes wake up screaming in the middle of the night. Тэр сүүлдээ улам л баранад л оцсон. Заримдаа шүн ингээд орилж сэрж мэддэг болсон байсан. Оо амар ээ наа. Never rush distribution center in Boston we'd line up for blocks the food sucked I go crazy Boston бид нар хоол идэх гээд бүр сте амар урт гудамжуудаар ингээл очролддаг байсан гинэ тэгэл хоол нь амар муухан амттай сте солирон галтсан гинэ Зя за энэ ч ордог газар нь болов уу энэ орохгүй л ах та айдаа тэгж л таар Check out those stained glass windows. Тэр шилнүүдийг хараа гинэ. Хан. Аа. Stained glass гэдэг нь нэг шатаач түлж мүлж байгаа дүн мөнгө оруулаад яадаг юм байна. Fedra secured the shit out of this place. Boston always had food shortages. Hungry people get desperate. Энэ газар ч сайн яаж яа гинэ. Хамгаалч экс Бостон дандаа л хоолтдагддаг гэсэн хүмүүс өсвөлөн хүмүүс ч тэгээд янз янз болдог гэсэн шүү. Hiding on Spring and 5th grab any available soldiers in your sector and hit to ASAP execute any suspect secure the location in the Widmarovo. Fresh into Spring and 5th. За Spring and 5th гэдэг газар. За 5th Avenue нин вэн Spring Street. Ага, окей, окей. Гэцаа иш орохос юм тийш явж үзчих дэр ялдаха. Эгч гэсэн ихлэ энийг ухаатах. Empty. За тийм хэлцаар хэлцаар. Э. Spring гэдэг чинь төө төр цаана нисэн тээ. Араа болов. Чи нэг юм түрүү ярьж илүү. Тий. Нэг газар одоо хэдэн 7 хоногоос илүү одоо удаан хугацаагаар байдаг байсан. Амар муухай байсан гинэ. Тэгэхээр гэр гэж дуудахтайгаад дуудах боломжтой газар байх сайхан юм тий. Jackson төрж ирээдээ амар олон хүн байгааг хараад би бүрстэй. Амар тийм гай одоо нэг цочирдсан гинэ. Би ч гэсэн хоол хараад цочирдсан доо гинэ. Эхний 7 хоног зур хоол өдөө суулсан гинэ. Тэгэл хоол дуусчих жаам шиг тэгэл карманда хоол ингээл хийгээл нөөсөл явдаг гэсэн. Би наата чи нэрээ харсан шүү дээ. Нэр юм уу гэсэн чи нэрээ тэгэл би энэ одоо хамаг борцуулгаад байгаа энэ сонио охин хин юм болоо гэж боддог байсан гинэ. Тэгээд тийм их борцоо тулгаалж байгаа юм шүү дээ. За, тэгвэл инүүгээр явахгүй юм байна тийм үү? Окей. What? What's that shimmer? Яасан юм шимрэ? You don't say. Тийм үү? Oh, no. Окей. Ellie. Shimmer says we should find a bakery. Shimmer нөгөө нэг Бейкри ол олъё гэж нэг нэ. Яагаад гэсэн чинь. Би ойлгосонгүй. Сөрөб бред гэдэг нь одоо юу гэсэн чиг би ойлгосонгүй. Аа, за тийшээ орж болохгүй мэн. Тэгвэл одоо магадгүй дараа нь ордог газар юм болоо. Аа, за sorry guys, шалт юм бахан хол тэнчлээ. Thoroughbred. Юу гэсэн үг юм бол? Охо. What? I got you.
Last of Us 2 The Revengeance Assassin's Creed Edition. It's an Asher, dude. Come on, come on. Come on, come on, come on, come on, come on. Ooh, choo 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 choo. Yeah, Corky. Watch it! Match. Oh, what can be in Zulu in the first yak? No, hot hands shooting this also rainbow shakar to check out. Looks that way. Nice. Хоёр кликер. Дахиад саяных шиг бөгнөрөн гут нь шидчихмээр байна. Цаатлын кликер лөө шидчих юм уу? За, come on, come on, come on. Ма. What? Shut the fuck up! You're stupid, you bitch. Oh, yeah, yeah, team bitch. Yeah, very touchy show. Touch it, touch it, touch it. За наш чамаг алчих юм бол нөгөө хоёр ихч нь бол би зодчихно. Оо, таац чи шүү. Йо. Йоо. Бай нарын юм унтсан. А бүгд нь алчих шиг боллоо. Ойлгохгүй байна. Хүмүүс байсан юм бол Аа, хүмүүс байвал энэ газрыг бол яачмаар нь цэвэрлчмээр юм. Чи магадгүй энийг бүр ирээгүй юм болоо гэж магадгүй лээ. За, за аль дээр бензиныг ол, бензин олъё. Бич та. Ишиний хайдат за ишээ орохгүй юм байна л да. Тийшээ бол тодорхой орохгүй гэе яв яв. Энэгээр доош унж олт юм алуу болт юм байна. За нэг Dark Souls-ийн босс-ийн арена ороод ирсэн юм шиг л харагдаад тах юм. Окей. Энийг л нэг л хоосон талбайнд да. Синагог гэж одоо сүм баг шиг штэ гэнэ. Чи яаж мэдчихэв? Одоо нөгөө нэг тийм сүмийн юу нэг чимэглэлүүд байна гинэ. Burst into flames? It's just a dumb joke. Oh, unlike your other ones. You shut it. Сүмийн чимэглэлүүд чимэглэлүүдэн тэр нь одоо юрэчүүдийн сүм гинэ. You never struck me as much of a believer. Чамагч би одоо тийм шашин шүлттэй хүн гэж боддгоо байсан шүү. You mean after Outbreak Day? That, and the Inquisition, and the Holocaust. My family always made it out alive. Натаны мананыг найз хэлсэн. Би энийг энэтэг охин байна гэж хараадсан чи еврей охин байсан юм байл та. Ийм гэсэн. Яг нөгөө еврейчүүдийн хамар нь амар том байдаг гэсэн. Амар муха расист юм ярьчлаа. Sorry guys. Тэгэхээр энэтэг биш юм байна л та. Зүгээр яг еврейл юм байна л та.
Нэрэл том амартай энэ тээ. За, тийш л юм байна. А, энэгээр орох юм. Окей. Nice. Okay, за 50 натга. Энэ онгоот юм уу? Аа, shit. Заавал за байж энэ ийшээ гарангууд зомби нэ. Ой, хүй. Чишу. Дина. Энд нэг юм байгаа за энэ юм уу? Аа зүгээр энийг төгжөөтэй гэдэг нь мэдхэл хэлсэн юм ба шүү дээ. Latch is on the other side. Аа окей окей. Found the gas. Just need to get back there. Онголохчихгүй юм уу? За за. За энэ бас бензингүй ш тэнэгдэх үүтэй. Бага байлгүй дээ. Ah, it's a. Hey, language. This is a house of worship. Hell yes, true not. Хил хамаа бодолтой юм чин. Нөгөө нэг тийм залбирлын одоо тийм ариун газар штэ гэс чи. Бензин олчлаа гэс чи. Fuck yeah. Танаас чи надаар хэлэлдэг ойлгосон л ахал та тий. За яах вэ наа энд яг байлдах гадна. За хоёлоо зүхтах замаа бодъё. Байж л та Дина. Чи залбиртыг хийвэрээ юу гинэ? Хаяа. Тэв. Хитэ. Би Jackson явахаас явахдаа нэг залбирсан. Жоулын сүм дээр нэг залбирсан. Заримдаа би өөртөө нэг жоохон залбирчлаад ингэн. Тэгээ нэмэр болдгоо. Намаа нэг жоохон арай тайвшруулд юм аа. Тэг юм хүм нэг арай ойлгомжтой харагдаж эхэлтээ. Тэгээ нэг тийм жоохон гашуу зовлонтой одоо гашуу зовлонгоо одоо зөвцүүлэх одоо эсвэл одоо нэг хүндлэл үзүүлэх ч юм уу одоо тийм л байдлаар ашиглалт юм да. Миний зүгээр мэддэг зүг одоо мэддэг зүйл мал тэр байна. Хаан дуурад байгаа юм бэ? Аа, тэр юм уу. Үш нэр зомбинууд гарч ирэхгүй бах та. Жаргаж байгаа юм бах та. Аа, окей. Окей, ягаад одоо хүртэл дураад байгааг нь ойлголоо. Come on. Дина жоохон туслал та, come on. Чи нэр өнө үүрэггүй гар юм аа. Кликер баригдахаар аврахгүй, өөрөө кликер баригдаад авруулна. This way. Right behind. All that. Hey, what are you doing? Үс чи юу хийж байгаа юм? Нөгөө балконд өнөөгөр хараачих юм шиг байна. Үс бэ? Ellie, careful. It's okay. Holding. Bitch. Bitch. Энд нэг өрөө гадна. Энийг эхлээ шалгаад. Хоо, помогранат шүүд. Үсэс. Оо, зүгээр ариун содор юм шүүд те. А Тора гэдэг нэ. Ямар маа? Энэ дэр юм бичсэн байт юм аа. А еврейчүүдийн библи шиг гинэ. Миний их чинийг хараад бүрсэл галзуурах байсан бах та. Бид нэ шинэ Мексикт ашиглаж исэн хагас шатцсан байсан гинэ. А тц. Яа дэж бас бүхмээ гаргаа хайчаагүй юм байна да гинэ. Энийг нь авахгүй юм бах та тэгээд. За тарцанд на. Оо
Тарзан шиг орилох гэсэн нэг санаа зов болчихлоо. Сап. Nothing to it. Асуудал амархан юм байна дөө. За унтчваад энэ. Алаа харч. Оо лайт. За цц. Энэ хараа бариулыг нь харсан та наа бариулын гялцаад байгаа зүгээс ойлгомжтойг орж болдог өрөөсэн л та. 5774 гэнэ үү? Би тэр ирээдүйд байгаа юм уу? Гэ мангара наа чин еврейчүүдийн календар гэнэ. Манай ихч нэг шинэ жилээр надаа зүгийн баланд дүрсэн алим бэлгэлд өгдөг гэсэн гэнэ. Оо бас гой сонсогдож шүү. Еврейчүүдийн амралтууд дандаа нөө нэг хоолны талаар л байдаг. Тэгээд нэг дайснуудтай алуулаагүй гал тэмдэглэдэг гинэ. Lieutenant Toro, 70 years ago, my grandfather fled Germany with his family as one of the his good friends with Kendall. I can't think of his name, my family has packed up and there's a country of land. This is called by a brave man. Нөө нэг энэ сүмийнхэн одоо номчин нэг хитэн цэргүүдтэй хамтдаа энэчнээс зүгт бас нөө нэг зүгтээгээ явсан гинэ. Тэгээ тэрнийхэн талаар л өччих. Хох зомбигаа таарлцсан юм штт. А бас ийм тохиолдол бас байха. Эсвэл нөө нэг тийм сүмийн ариун нандин одоо тийм газар хан дотор зомбинууд амьдарч чаддаг юм болоо. За авцгаа. Onward Shimmer. How you doing back there? Яаж чинь арт гайгүй юу? Гэрээ санаж нүс жоохон санахын санажлаа. Чи яаж чинь санаж нүү? Толгой дээр дээвэр байхс байхыг санаж шүү. Би нэг тийм фермтэй болоод одоо амьдрахыг дандаа мөрөөддөг байсан гэнэ. За, тэргүүнд энэ хурхан адал явталтай байлаа шүү. WLF-ийг нэг ч юм олсонгүй шүү. Том хот байна аа, дөнгөж л хайж гэлсэн шүү дээ. Тэмээ мэдчихэна. Гэтэ одоо ядаж нэгтэн таарлцчих болоо гэж бодож ирсэн. За бүх түшээ ишээш тийм тэнэгтвдээ ядаж жоох нэг авч үлдээрээ. Чи канистра унахч үлдээч үү? Энэ хуучны генераторууд нэг ашиглах жоохон ядаргаатай. Тэгэхээр чи нэг жоохон бэлгэл хийх хэрэгтэй гэсэн чи шууд асаачдаг юм уу? Яасан гинэ гинэ. За, огтч авах юм чи алга та. Эсвэл битрэг зүрх хүлээгээ байж байгаа юм билүү дээ. За, орох зам хайж гэлээ та гэнэ. Сонхнуудыг анзаарч агаарэ. Wow.
Чонын зураг байна. WLF гэдэг нь Wolf гэсэн үг юм байна шүү дээ. Ойлголоо. Аа, тийм байна. Ойлгомжтой байна л да. Sorry. Тэ на хөтөч шаш. Махан цаа хинди малга. За, let's go. За, энэ үндсэн хаалх нь боллоо. Төгжээтэй нь тодорхой. You see that? Инфектэд. Харж гинүү. Тэ зомби тэр хашааг даваад тариачлаа шүү дээ. За, тэрүүгээр орж болно гэсэн үг юм. Уу хэм таа боодоч модмор юм. Юу болоод байгааг нь ойлгохгүй байна. Оо дотгошон зүгээр яв орчлоо нөгөөх нь. Үгүй шотга нэг монголоор юу гэдэм бэ манайха мэдчихэж байгаа юм байна уу? Тэгээд битэн шуун буу гэж хэлээрээ шуун буу бол биш шүү. Зэрэг хүн байгаа шинж бол алах уу? Кликер дуурахгүй байна те бүгднтэй шүү золдчихж болох лээ. За бараа баран тийш нуух газар байхгүй. Би энэ хаалхыг онгорхоо байна гэж яаж мэдх юм бэ? Уу ямар олон юм бэ? Яа яа. Аа. This way. Гүрэ. Хоп. Оо тийм азар нэтэ. Йоо. Оо, come on Дина. За тисэр. Оос ядарсан юм биш үү зайлшгүй. Маа. Йо йо. Дина аврааре. Йо йо. Маа тхой. Маа. Йо. Им амар хөөд юм биш. Би ишээ гараа зүлгэн дараа нухчих болох болоо гэсэн чи. That's that. За энд бол амьд амьтан байгаа шинж алхаа. Амар сууж авда аль босолтоо үндийлтөө ёо ёо. Окей, энүүгээр. За WLF-ийн гаруу. Амар идэлцүү гэдэг нь ч. This one's fresh. Зөв саяхан алуулсан юм байна. Тэгээ оо тийм биш. Тэр бензинтэйг одоо эндээс гарч чадаагүй юм байна л да. Тэр Жолыг алсан хэдэн лалрууд энэ зүгээр нэг хаа хамаагүй зомбинуудад алуулчих юм болов уу гэсэн чинь. Уу тэгэл тэр тэргүүл одоо ялгаагүй л өгч байгаа юм тест гэсэн чинь. Хангалттай одоо шудраг өс болохгүй болчиход наа гинэ.
За, за ийшээ орох юм. Оо энэ хара цаанаас нь. Энийг бол гараараа цуглаад авчихна өстэй. Оо тэг зевсгтээ болчихсон. Зи аа над. Ломоор нь цохооч энэ ч гэдэг мэдрэл муутаа мөн. Билэн зевсэг өгөөд тахт чинь. За, ийшээ орох. Энд гэхдээ баслаа. Нэг давхрын лобби моби бол тасархай газар нь штэ. Манай патер бол ийшээ тамгийн дөрөнд ташкил гүйжрэл төгөлдөр тоглоо суух юм. Ийшээ орж ирэх юм бол. Энэ ара сумны хайрцаг марцад тавцсан. Энд бас гарууд хэсэг бааз алсан биш үү? Өөдөд хамгийн гол нь энд байгаа гарууд нь тэгээд яагаад бүгд үхцгээч үү? Эсвэл зүгээр ихэнх нь нэштэ ши өөр юмд хаяа явцсан байх орон дөө. А за тийм байх үүтэй. Цөөхөн үлдсэн багт зомби нэрээр алдсан юм уу? They've been shot. Энэ буутсан байна үнэ. Наата тань чинь үү? Окей. Maybe someone else killed these guys. Өөр хүн ирээд эдрийг алдсан юм шүү. Зомби нь зүгээр л ороод ирсэн юм шүү. Буутсан байна чи. Тэгэхээр одоо а Томи ирээд алдсан юм шүү бүгдийн. А? Том ши амаргаар бүгдэрийн алгаал аваад байгаа юм шүү. Дөөр буудуулсан гэхэд тайлбар байхгүй өстэй. Тэдний төшийг олчлоо гэнэ. За хэрэгтэй бол энд байгаал юм байна. За өрөөгөө авчаад ингээд ийшээ өрөөгөө ордог байх нь байна. Recognize this one either. Энийг ч гэсэн танихгүй байна. За даваагаар юу өгөх вэ? Өөр хийдэг юм байгаа мó. За нэг ам илч. Гарууд чаарна. За шууд л дотор бүр жаргацсан газар хорогдчихсэн юм шүү. Амар гоо ормортой. Training manuals reveal new upgrade. Oh, last round the survival magazine the camel flash. New upgrade branch stealth гинэ. Okay. Oh, энэ хараа. Okay. Craft pistols and max shots. Эвдэртлээ. Oh, silencer хийж болт юм шлээ. Listen mode clarity. За яаж энийг эхлээд энэ дүр энийг энэ аймаг хэрэгтэй гэж би уншсан байхгүй нэг гайд үзээд гэсэн чинь нөгөө нэг яг үхлийн цохилд орж ирэн гот нэг удаа амд үлддэг гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр тэгээд хэдүүлээ нөгөө хамгийн хэцүү дээр нь тоглож байгаа юм чи саяних бол айгүй болоод амд орхолох. Strike against the Fetter Jackman were killed at least 3 of those thugs just a few wounded to our side. And this is a fucking exhausted but for a good reason. We've had 8 new recruits show up in the last few days. The director is clearly fucking working. It's either that or all those flies people are talking. За тэгэл нөгөө нэ буцаал нөө Федрагийн Федра гэдэг нөгөө зэргүүд нь ахгүй тэдний гаруудыг алж малаал. Тэгэл бид нар Айсакиг одоо шинэ дарга болгосон гэсэн чинь сүүлийн хугацаанд 8 шинэ хүн орж ирсэн. Одоо зарим нь болохоор нөгөө нэг зэргүүдээс урууж орж ирсэн хүмүүс байна. Одоо ингээл бид нар одоо ингээл ирээдүг гэрэл бидний ирээдүг гэрэлтэй харагдчихын тухайн нэлийг бичсэн байна л да. Яг ч тэгж хэлээгүй л дээ. Гэхдээ нэг тиймэрхүү л ухааны бичсэн байна л да. Яшт нэг юм байх шиг бахын. Тэр хараа. Оо яадаг өрөөвэ юм чи. Оо энэ хараа. Тамлсан биш тийм нэг зааг Томми л байна л да. The fuck happened here? Энд тэ юу болсон юм бэ? Томми did this. Томми исэн байна аа ойлгомжтой. Энийг ү No way. Арай гуй хэлгүүтэй. Гэхдээ Томми байна аа. He's one of the ones that killed Joel.
Энэ жолыг алсан гаруудынхаа нэг нь нэг нэ. Nice. Shit. There's another one over here. Энд дахиад нэг байна нэ. Оо, энэ хоёр гарыг барьж байгаа тамлаа ицсэн шүү дээ. Тархийн агцгүй ицсэн шүү дээ. Юу гэнэ 7000. I don't recognize him. Би энэ танихгүй байна. Was using them against each other. Тэр хооронд нь бибинийх нь өөдөөс хооронд нь ашиглаж исэн байна. Яаж? Joel told me about this. Joel надад энэ талаар ярьж өгч исэн юм аа. You asked this guy a question? Чи энэс асуулт асуугаад. Тэгтээ чи хилүүлдэггүй энэ цаасан дээр бичүүлтэй. Тэгээ нөгөө гараас нь асуугаад. Тэгээ хоорондоо таарах юм бол тэр хоёр үнэн хэлж байгаа гэсэн үг ээ. Уу болвол тэгээ зод тэгээ байна ячих юм те гэсч тийм гэнэ. East 1. Дахиад гейтний код юм уу? Аа нэг East 1-ийн код байхгүйсэн шүү дээ санаж байна уу? Арилдсан байсан тэрийг эндээс олчихж байгаа юм байна шүү дээ. It's just happened now. Энэ саяхан болсон байна шүү дээ. Тэр нэг холгүй байгаа хаа. Come on. We can get out this way. Алё энэгээр гарч болох юм байна. Maybe catch up with Tommy. Tommy-г араас гүцэд авчих болох юм. За бэ чи жоохон юм юм үзэж хараад үлэнтөөтөх үе. What bullshit энэ онгохгүй мөтер дээш гардаг шатвэсэн шүү дээ. No. А оо. Алах уу шүү дээ. Оо, тэгээ нэгээр гарч болохгүй юм шүү дээ. Дээш гардаг шатвэсэн шүү дээ. Би ийш орно гот юм болно гэж яаж мэдтгий юм бэ? Томиг бас эвгүй оо түүхтэй гэж хэлжсэн. Тэгтэл бас амар юм аа. Сайн тийм ээ. Чи зүгээр үү? It wasn't pretty. Тэн сайхан зүйл бол харсангүй. Чи Томиг одоо муу гэж бодох хэрэггүй. Гэхдээ миний ихчээг одоо алсан хүмүүсийг би сандал дээр хүлцсэн бах юм бол би энэс 7 дор юм хийнэ. Дина ч 2 татал асаач яаж таа. Тэгсэн чи Элли өөрхөө юм та 2 3 татаа нэг. За нойс. Where does this take us? Одоо ийш яваад таачих юм бол доо. Томитер бол нөгөө гарууд зэрл хэрэг байх таа бол. За нэг газар орж хорогдоод кэмп болъё да. Тэгээд нэг дээгүр өндөрлөг газар гаръя да. Тэгээд ойр хавийн хараад. Let's look for an open building. За болж гинэс. За онгорхоо бай. Башин олъё. Зомби момбигүү. Эсвэл W байдлаа фи хүм амтан байхгүй. Чоннод өгс. За юу ч яах вэ? Гэхдээ юу ч яах вэ гээгүй. За хамаагүй гэж байгаа юм да. Oh my god. What? Чи юу мэдээс? Чи юу мэдээс? Йоо, бурхан мэн гэдгсэн. Яасан гэсэн. Бист яг ээч гээд ярьлаа ш цай. Ёо! Хуй. За морь чичи. Нөгөөдгийн бариад алдаж болохгүй шүү. Яв гинэ. Oh my god, бууга гаргаараа Элли. Аа, зайлуулта. Аа, буун энд унтсан юм биш. Fuck.